Ready, set, and crack! Ludwig Dieter, safecracker extraordinaire. Ladies and gentlemen, your winner! We've been watching you. Karina, our master hacker. Rolf, our getaway driver. And last but not least, our very own real-life action hero, Mr. Brad Cage. The Rheingold. The Valkyrie. The Siegfried. All of them are under the ownership of infamous billionaire Balai Tanaka. Any questions? No. Yes, many. Hundreds. Thank you very much. It's about becoming legends. What are you doing? I'm warming up my instrument. Jack, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2021 он нээлттэй хийж байсан Army of Thieves хэмээх криминал боёвик триллер байна. Нилээд удаан айс нээцэд олсон кино болохоор та бүхэндээ таалагдана гэж найдаж байна. Ингээд шууд кинонд орцгоё. Жерри нэгэн банкны ажилтан Клэр Себастьян маш европын хоббитэй. Тэр сэв задлан онгойлгох дуртай. Хүүхэд байхасаа л энэ чадвараа хөгжүүлсэн бөгөөд ирээдүйн төсөөлж дэлхий дээрх хамгийн агуу цойж онгойлгогч болохыг мөрөөддөг нэг. Себастьян хүмүүст өөрийгөө таниулж түүний гоц авьяасыг хэнийгэн анзаараасаа гэж хүсдэг. Моногол дүр янз бүрийн цойжнуудыг хэрхэн онгойлгох талаар YouTube бодис хөдөлдөг. Энэ удаа тэр камерын орд өөрийнхөө хамгийн дуртай түүхийг ярина. Эртний үрдийн цагт Германы Мюнхен хотод маш чадварлаг цойжны дарахан Ханс Вагнер амьдран суудаг байжээ. Тэр өөрийн гэсэн цойжны үлдвэртэ түүнийгэж амжилттай ажилуулдаг байсан байна. Даанч Хансын хамгаас илүү хайртай эхнэр хүүхэд хоёр нь осолд ороод нас барчихдаг. Тэр сэтгэл гутралаа илэрхийлж бүх зүйлээ орхин энэ дэлхий дээр өмнө нь хинч хизээж харж байгаагүй хамгийн гоц бүтээл зохион бүтээж эхэлдэг. Ханс машинарийн механизмтай дөрвөн сев бүтээн. Сев тусбар Ричард Вагнерийн Нибелунгагийн бүг чимээх дөрүүдийн нэрээр нэрлэгдэн. Ханс өөрийн хүссэн дөрвөн сев хийж дуусгасныхаа дараа өөрийнхөө хамгийн сүүлийн бүтээл болох 5-р сев машинба гэгч нь урлаж эхэлдэг. 5-р сев Вагнерийн бүхий л зовлон шаналлыг нь өөртөө багтаах зөрүүлтэй байсан учраас Вагнер тэр сев рүү өөрөө орон дотроос дүгжснээр энэ хүү сев нэгэн гоц ухаанд нь дарахны бүнхэн болж үлддэг. Тэр хүү севийг хэн ч онгойлгож чадаагүй учраас далай живсэн хэмээн амд амжин яригддаг байна. Харин нөгөө төрөл севийн 3 нь болох Rheingold, Valkyria, Siegfried нь одоо хүртэл ашиглагддаг ба хулгайч болгон хаан багыг нь олж мэдхийг өрөвдөг юмсэнч. Харин сүүлчийн 4-р сев болох Gotter Damrungийг хаан багыг одоо хүртэл хинж олж мэдээгүй байна. Энэхүү түүхийг ярьж дуусаад хийсэн видеон дээр нь лайк дарж өөрийнх нь YouTube бууцыг дагараа гэж хэлээд Себастьян бичлэгээ дуусгав. Тэрний хобби зөвхөн түүх ярих биш. Тэр 8 секундын дотор маш хэцүү цоожийг гарган өөрийгөө байнга формтой байлгадаг. Хэдийгээр тэр цоожны тал дээр маш сайн мэрэгжилтэн боловч YouTube-ийнх нь карьер үнэндээ л шалаар нэг болсон байна. Тэрний бичлэгнүүдийг хэн ч сонирхож үздэг. Костян Пичико өмсөн Себастьян өглөөний кофе авч ажил руугаа явна. Өнөөдөр дахиад л тэр ууртай, маш муухан ааштай хүмүүстэй харилцах хэрэгтэй болсон байна. Түүнийг ажиллаа хийж байх оронд Лас Вегас хотод зомби апокалипсис болж байна хэмээн зурагтаар дамжуулдаг. Харин тэнд байгаа хүмүүс үнийг нэг л тоодог. Себастьяны бичлэгний дор нэг хүн коммент бичсэн байна. Маш их баярласан залуу үлдээсэн комментийг хараад бүрэг баярлагдав. Яагаад гэвэл тэнд өөрийгөө сорхиход бэлэн байна. Хэрвээ тийм бол энэ байршил дээр ирээд нууц үгүй хэлээрэй гэмээ бичсэн байна. Ямар ч хэрэгцээгүй хэлсэн газарт нэрхэд хамгаалагч Себастьяныг түүнээс гадна дахиад 7 өөр оролцогчд хүлээж байгаа тэмцээний талбар руу гаргадаг. Үзэгчд дээ давхар зогсож алга ташин бооцоо тавьж байна. 7 оролцогчд маань 4-5 минутанд багтаж урдан байгаа сефнүүдийг онгоолгох даалгавартай. Цаг явахад бүх оролцогчд сефнүүдийн нэг нэгээр нь онгоолгож эхлэв. Зөвхөн 4 хүн дараагийн шатанд орох бол. Нилээд сандарсан Себастьян сүүлчийн мөчөд нөхцөл байдлыг гартаан авч урд дах сефө амжиж онгоолгосноор 4-р оролцогч нь болж чаддаг. 2-р шатны сеф онгоолгосон эхний 2 хүн сүүлийн шатанд оролцсон. Нео гэх энэ залуу хамгийн түрүүнд сеф онгоолгоно. Араас нь харин Сандру ноёдаг хэмээн хочлогдсон Себастьян Сепенеж финалын шатанд гарч ирдэг. 3 минутын дотор маш том хаалгыг тэд онгоолгох даалгавартай бөгөөд нэо шууд л хаалганы механизмыг оролдож эхэлнэ.
Харин Себастьян яаралгүйгээр өрсөлдөгчөн ажилдаа. Тэр хооронд хөтлөгч хэрвээ хоёулаа энэ хаалхыг онгойлгож чадахгүй бол энэ орой хоёр ялагч тодорхой болно гэж зарлалаа. Себастьян ааж ухнаар гараа хаалган дээр тавин дотор нь ямар зүйл нуугдж байгааг мэдэрхий хийж байна. Себастьян цагаат дэми зүйлд үрээд байгаа юм шиг харагдах боловч үнэн хэрэгтээ дүүнд энэ тэмцээн хүүхдийн тоглоом байлаа гэж хэлээд ганц дараад л уртаа байгаа том хаалхыг төвгүй гихч нээчихдэг. Ялагцсандаа уурлан Себастьян руу дайрсан Нёг хамгаалагчид авч явна. Алга таших олон хүмүүсийн дундаас нэгэн эмэгтэй харц болон инээмсэглэл өөрийн эрэхгүй Себастьяны нүдэнд тусна. Үүний дараа манай залуу гертэн ирж хожсон сомоо гэр бүлийнхээ зургны хажууд тавьдаг. Өөрийнхөө чадварыг харуулах боломж гарсан Себастьян үнэхээр сэтгэл хангалуун байна. Өглөө нь манай цоож онгойлох дуртай ютубер залуу маань уламжлал ресур байнга үйлчлүүлдэг кофе шоп руу гон ор. Гэтэл тэнд гвен долын хэмээх өчигдөр нүдэнд нь тусаад байсан хөөрхөн бүсгүй сууж байгаа нь. Тэд хэсэг ярилцсны дараа гвен долын түн захиа илгээж тэмцээнд өрсөн хүн болж таардаг. Тэгээ Себастьян яриад байдаг Ханс Вагнерийн дөрвөн сепиг олж бүгдийг нь онгойлгож үзмээр байна гэж хэл. Гэнэт гарч ирсэн энэ бүсгүн хэлсэн үг болгоно нь манай залууд үнэхээр их таалагдж байгаа ч Гвен долын бол Интерполоор эрен сурвалжлагдж байгаа алдартай үнэт эдлийн хулгайч юм. Өөрийгөө түнд батлахын тулд бүсгүй кофе шопт байсан 3 хүнээс хулгайсан эд зүйлсээ харуулдаг. Тэгээд Себуд хамтран ажиллах санал тавин хэрвээ чи надтай хамт явбал чиний амьдрал тэс өөр бол санхүүгийн хувьдч дээрдэж мөрөөдөж явдаг зүйлсээ харж бүр болоогүй тэднийг онгойлгох боломж олдно шүү дээ. Манай багийнхан Ханс Вагнерийн 3 сепиг хаан байгааг олж мэдсэн. Бид энэ зууны хамгийн том хулгай хэргийг хийхэд бэлэн байна. Харин чи юунд оролцох хэсгээ сайн бодоод хариугаа хэлээрэй гэд бүсгүй яваадаг байна. Дахиад нэг залхмаар ажлын өдөр эхлэхэд Себастьяныг бүх юмаа орхиод яваа гэж цаанасаа л дүнд хэлсээр байна. Оройн гэртэ буцаж ирээ Себ дахиад л зомби вирус Америкт дарахж байгаа талаар мэдээг олж аа. Түд удалгүй тэдний гадаа ямар нэг дуурах чимээ гарснаар манай залуу айж байгаа ч гэсэн сонирхолтой автаж хаалхан онгойлготол зомби зогсож байдаг. Мэдээж хүний махан дуртай амьд өгтөл манай залууруудаар ярьснаар айдас давцсан Себастьян бүдэн дээрээс ирдэг. Шинэ амьдрал эхлүүлэхэр шийдсэн цоож өвдөгч Гвени хурж ирээрэй гэсэн газар руу очив. Тэрээр логистик болон аливаа электрон системийг хакердах хүрэгдэг Карина дрифт тулгаан чиглэлээр мэрэгсэн жолооч Рольф мөн бодит амьдрал дээр тулааны баатар мэт харагддаг Брэд Кейж нартай уулздаг. Брэд гэдэг нь Брэд Питийн Брэд, Кейж гэдэг нь Николас Кейжийн Кейж юм байл шүү. Карина шинээр ирсэн хүнд одоо болох гэж байгаа ажлынхаа талаар танилцуулна. Хамгийн ихний онгойлох Сепл, Парис барилах Райнголд. Хэдийгээр тэр дотроо хідэн 100 сая механизмын хөдөлгөөнтэй ч Райнголд бусад 2 Сепэ бодвол онгойлгоход хамгийн амархан. Брэд яагаад энэ Сепийг эхлээд дээрэмдэх шаардлагатайг ойлгохгүй байна. Дотор нь угаасаа бусад хоёрыг нь бодвол мөнгө гэд байхаар зүйл байхгүй учраас тэр жижигхэн зүйлийн төлөө эрсдэл гарах дурггүй байгаагаа илэрхийлээд амжина. Гэсэн ч гэвэн түнд нэг их ач холбогдол өгөхгүйгээр төлөвлөгөөнийхөө үйл явцад илүү анхаарна. Хоёр дахь Себ Валькирия Прагд байгаа. Харин онгойлгоход төвөгт Зигфрид нь Сант Морис буюу Швейцарын Альпийн нуранд байрлаж байгаа юмсан ч. Себастьянд маш олон асуух асуултууд байгаа ч түнд тэр болгонд нь хариулт өгөх завтай хүн байхгүй байна. За ингээд манай дээрэмчдийн баг Парист очив. Тэдний фургон банкны ойролцоо баргал. Буу арсан манай залуу сандарсандаа дахиад иймэрхүү байдлаар хоёр дээр юм хийн гэхээсээ түүний нуруу руу хүүд өргөд явчихдаг. Банктай ойрхон явж байгаа хүмүүс нойл орох шаардлагатай болсон үед ихэнхдээ тийшээ орж бие застдаг учраас манай Сэв цагдаа нарц сэжиг авахгүй тулд хамгийн түрүүнд нойлд орж ногдно. Гвен түүнийг дагаж орохдоо үүдний хөгшин харуулаас түлхүүрийг нь хулгайлж хуурамч нэрээр бүртгүүлсэн хадгаламчны хайрцан дээрээ очно. Нөгөө хоёр хараас Карина банкнд орж ирэх бөгөөд түүний даалгавар бол Гвенийг дагалдан яваа эмэгтэй анхаарлыг сарниулах. Гвен долин Себастьянтай хамт Сэв руу бол. Бүх зүйл төлөвлөгөөний дагуу явж тэд Райн Голдинг өмнө зогсож байна. Себастьян шүтэж явдаг хамгийн гоо бүтээлүүдийнхээ нэгийг хараад онгойлгох гэж биш таашаал авах гээд түүх яриа зогсож байгаа. Тэр Нибелунгагийн цаграгнуудын талаар яаж эхлэв. Тухайн дуурд өөрийнхөө хулгайсан алтар хүчирхэг бөгж хийж чадсан номын талаар хүлэх бөгөөд тухайн цаг үеийн бүхий л бурхад тэр бөгжийг авахыг санаархаж байсан гэдэг. Гвен долын харин өөдгөртэй түүх ярих газраа маш зөв сонгосон Себастьяныг өөрлөгөн харуулснаа алив цаг баг. Нөхцөл байдлыг гартаа өгөөд ажилд нь оруулах боловч үнэхээр дуртай зүйлийнхээ урд ирсэн манай залуу ярьж байсан түүхээ үргэлжлүүлэн бүр гэртээ байгаа юм шиг нөгөө шефний нэртэй адилхан Рейнголд хэмээх дүүрийг утсан дээрээ тоглуулж одоо би Рейн мөрний 3 лусын дагнаас номын адилаар тэднээс алтыг нь дахиад нэг удаа хулгайлах болно гэд ажилд орд. Ингээд тэр шефин жихэн ааж 3 цоожны зөв байрлалыг 430 сая комбинацаас хайж эхлэв. Мэдээж мэдрэмжээр. 3 цоожны гол нэг нэгээрээ зүв барилалтан орж цаанаасаа л сэтгэл дотн дуурат. Үүний дараа Себ болчглоо гэж хэлээ. Чадвартан итгэж ядан хүн таалгыг өөрлөгөө датвал онгож байхын тэр.
Гэвэн тэр хоёр өгтлөө баярлах боловч тэдний ажил хараахан дуусаагүй байна. Манай хоёр нэг нэг цүнхтө орж ирсэн болохоор тэнд байгаа бүх мөнгийг авч явж чадахгүй. Хитрхи их сэтгэл хөдлөлтөө авсан Себастьян эгэтэл Гэвэнийг барьж аваад үнсчихдэггүй. Үүний дараа Брэд банкнд орж ирэн тентхийн ажилтнуудын анхаарлыг сарниусаар манай хулгайчид тэндээс зүгээр л алхаад гарчдаг. Ролф найзуудаа машиндаа суулгаж аваад хэргийн газраас хаазаа тултлгишхэн хурдхан холтцгоо. Энэхүү дээрмийн талаар Интерполын ажилчид хурал дээрээ хэлэлцэж байна. Ханс Вагнерийн СЭБ-ийг бүгдийн тоног гэж байгаа манай дээрэмчдийн төлөвлөгөөг мэдэж байгаа бөгөөд агент Делакро болон түүний хамтрагч Беатрис нар Гвени багийнхныг бүгдийг нь барих зорилготой. Делакро гэх энэ мөрдөгч Гвендолин болон Брэд хоёрыг нэг удаа бараг л барьж исэн боловч өгзөндөө буудуулаад хоцорсон. Манай хүний одоо хүртэл бууны сөргөн байдаг шалтгаан нь өмднийхөө арын халаас нь татгалж байсан төмөр архины сав. Дэлхийд даяар зомбигийн сүрэлээ өрнөж байхад манай залуу сайрн дараачин ажилла төлөвлөж байдаг. Үмэн шууганы үеэр дээрэм хийн гэдэг нь өөрө маш зүг таагдаг. Хэдий ч араас нь хөөж байгаа мөрдөгч тэднийг барихаач нас зогшихгүй гэдгийг манай дээрэмчид гадарлаач үгүй байна. Амжилттан тэмдэглэж манай залуус найр гэж байна. Карина шинээр ирсэн залууг уурлах гэж оролдох боловч Себастьян Гвен дайлиндийнэ дурласан учраас Каринаг нэг их тоодог. Харин Гвен нөгөө царайлаг ухаанаас бусад бүх зүйлийг бүрүүлсэн Брэдтэй хурц самрагийн харилцаатай юмсан ч. Себастьян Гвенийг хүнтэй өрхдөг гэдгийг мэдсэн ч түүнээс зайгаа байрлалгүй улам дотон сагаргуудыг хайж боломж олдох бүрд өөрийнхөө зөвгөр танилцуулсаар байдаг. Манай залуу хүүхэд байхдаа бусад хүүхдүүдтэй нөхөрлөж чаддгүй байсан болохоор Людвиг Дитер хэмээх хулгайч дүрийг бүтээж өөрийнхөө хамгийн анх цойж тайлагч болж хэмээн төсөөлдөг байсан байна. Үүнийг сонсон Гвен ч гэсэн түнд өөрийнхөө амьдралыг ярьж өмнө нь би жижигхэн хулгайч байсан. Харин одоо бол домок цэвүүдийг нээж жинхэнэ урлаг гэдгийг мэдэрч агваа зүйл төрөх гээд явж байна. Би дөрөвдөг сепиг олохоос нааш зогсохгүй. Невадад байгаа гэж дуусан гэснээр тэдний яриа дуусна. Тэдний хоорондоо тотонсож байгаад Брэд Кейж үнэхээр дургүй байна. Маргааш өглөө болоход манай дээрэмчин Чехийн нийслэл практикжсэн байна. Делакро болон Интерполын ажилчид харин тэднийг отож байна. Бүгд л догдолж ажил бүтэмжтэй байгаасаа хэмээн дотоод залбирцгаана. Ягаад гэвэл энэ ажил өмнөхөөс хамаагүй илүү төвөгтэй. Карина хамгаалтын системийг дотор болон гадна талаас нь судлаж үзсэн ч ажлын амжилттай дуусах баталгаа бараг л тэг гэж хэлдэг. Себастьян банк руу орж Карина түнд шаарлагтай бүх хаалгыг нээж өгнө. Цахилгаан шатууд нь завгүй байсан учраас цаг давчуу манай залуу аргагүй эрхэнд коридорт явж байгаад хяналтын камерт өрчгөө. Хамгаалагч нар тэр дор нь ямар нэг зүйл нэг л биш байгааг олж мэдэн доошо боцгоно. Арай гэж нэг юм лифтэн суугаад Себастьян Гвенес хувийн амьдралын талаар асууж элдвийг шалж байтал хоёр хамгаалагчийн өмнө лифтний алга онгойхон тэр. Гвенч тэр дор нь тэднийг аюулгүй ажилд саад болоод байхааргүй болгодог. Үүний дараа тэд Валькирия дөхөж ирнэ. Энэхүү сепны нэр нь бурхтыг хилэгнүүлсэн хоройтой хайрын тухай өгүүлэх бөгөөд хайрлаж дурсныхын төлөө жирийн хоёр хүнийг цааслах гэж байтал Валькирия тэднийг аварч үхэшгүй мөнх амьдралаа бурхтад буцаан өгдөг. Гвендолин Себастьяны сеп онгойхоос өмнө түүх ярьдаг зан үлийг нь мэддэг болсон учраас ярьж дуустал нь хүлээдэг болсон байна. Энэ үеэр харин Делакруа өстөн дайснаа барьж авах хүлээж дисэлгүй хүмүүсээ банк руу орохыг тушаа. Хамгаалтынхан ч нэг л биш байгааг олж мэдэн бүх системээ блоклчихдаг. Карина цаашид багийнхантаа дуслаж чадахгүй болсон учраас Брэд хамтаа заа өмсөн бууга бариад Б төлөвлөгөөндөө орно. Энэ үеэр харин Делакруа хүмүүсээ дагуулад банкны агуулах руу буутал тэнд ягаад ч юм бэ шал өөр сев тэднийг ухтаж авдаг. Тэд энэ бүх хугацаанд зүгээр л өөр банкны үүдэнд хүлээж байсан болоод явчихна. Энэ хооронд Брэд банк руу нэвтэрч хамгаалагч дрон ухаан алдуулах үйлчлэгээтэй сумаар буудаж бусдыг нь хүчтэй цохиж унгаагаад бүгдийг нь шалан дээр хөвтгийг шаардна. Себастьян СЭП-ийн онгоолох ажилдаа орсон байна. Гэтэл хаалганы механизм хулгайгаар нэвтрэх орлогыг илрүүлж түүний дараачийн хийх буруу үйлдэл СЭП-ийг үүрт өгжих аюул төрөв. Аргаан барсан Брэд дээрм хийж байгаа дүр эсгэн багийнхантаа цахиожж байна. Хамгаалагч нар аль хэдийнэ цаг дадуудаа дамждаг. Ашгүй нэг юм төвлөрт зөв гарцыг олсноор Себастьян Валькирияг амжилттай онгологч чадна. Тэд дахиад л барьж явсан сүнхээ мөнгөөр дүүргээд гарч явна. Харин Брэд банкны хамгаалагчдад буудуулан цонхоор үсрэн арай л гэж амд гардаг. Гвен Себастьян хоёр Брэдийн барьцалж байсан хүмүүсийн дунд усаж банкнаас гарч чаддаг ч гэсэн фургондо суухын тулд нилээдгүй хичээл зүтгэл гарах хэрэгтэй болдог. Себастьян хамгийн сүүлд фургон руу үсэрсэн боловч Брэд түүний нүд рүү харж байснаа буцаагаад түлхчихдэг. Үүнээс болоо Себастьян өөрөө нуугдах хэрэгтэй болж янз бүрийн арга хэрэглэн арай гэж амь болтроно. Ханс Вагнерийн дахины гайхамшигтай бүтээлийг амжилттай онгойлгож чадсандаа тэр маш их баярлаж байгаа бол буцаад ганцаараа үлдсэндээ гуниглаад эхэлдэг. Гвендолин Брэдийн хийсэн үйлдэл сэтгэл дундуур байна. Хэдийгээр Себастьянар 3 дахь СЭП-ийг онгойлгуулчаад түүнийг багаасаа хөөх төлөвлөгөөтэй байсан ч тэр надад юроосаа хамаа. Одоо бидний олсон мөнгө хүн өхлөө тансаг амьдрахад бидэнд хангалттай хэмээн Брэд хариулсан. Гвений хувьд бол бүх зүйл өөр.
Тэр мөнгнөөс илүүдээр 4 сэбиг дөрүүлэнг нь өөрийн гараар нээхийг илүүд үзэж байсан юм. Тийм дээш тэр машина зогсоож бага үлдтэйгээд яваад өгнө. Түүний араас Каринач гарч явснаар тэдний баг 2 хуваагчдаг. Ядарч төлсөн Себастьян гэртээ ирэхэд манай хоёр хүн түүнийг байшинд нь хүлээж байна. Гвен Карина хоёрт итгэхгүй байх олон шалтгаан байгаа ч замынхаа тал зогсоход хэтэрхий хол явсан учраас нэг баг хэвээрээ үлдэхээр тэр шийддэг. Үүний ард уур хайрын Дракула YouTube-оос Себастьяны бичлэгийг олж үзээд түүнийг таньчихдаг. Сэв дахиад л зомби зүйлэж байна. Тэр амьд өгтлүүдээ сухтаа сэпэнд өөрийнөө дүжиг боловч тэр дотор нь ч гэсэн зомбинууд үүрлж гисэн байд. Ингээд аимшигтай зүйтэсээ зочоод сэртэл аль хэдийн манай залуус Швейцарт ирчихсэн байна. Интерполын ажилчид 3 дахь сэпийг хадгалж байгаа казиногийн гадна талд манай залуусыг хүлээгээ суулж байна. Тэдэнд ирсэн тагнуулын мэдээгээр бол өглөөний 5 цагт дээр нь бол. Тэгээд Делакро хамтрагчаа дагуулад нөгөө казино руу сэпэ шалахаа ортол бидний дээрмт гэж байгаа гэж бид сонсоод сэпэ илүү аюулгүй газарт 8 цагийн өмнө хөргүүлэхээр явуулчихсан гэд нөгөө хүмүүс нь сууж байдаг. Мэдээж нөгөө тэрвэрлж байгаа машиныг нь манай хөөрхөн бүсгүй Гвендалин барьж байгаа нь ойлгомжтой. Өрөвдөөс бүх зүйлийг төлөвлөж, жолооч нарыг нь амархан цаашаа харуулчихсан. Нөгөө хуурамч мэдээгч гэсэн манай хоёр зориуд сонсог гэдэг Интерполынханд илгээсэн байна. Себастьян Сепиг зөөвөрлөж байх хугацаанд амжиж нэх ёстой. Уламжлал ёсоороо дөөрийн дугаа тавьж ажиллан эхлүүлнэ. Гол баатар нь бүгдээснээ дарж, хайртай бүсгүүдтэйгээ учирддаг ч гэсэн түүнд тавлан эмгэнэлтэйгэр төгсдөг. Брэд Рольф гээд нөгөө хоёр нөхөр бас нөгөө Сэпиг дэрэмдэх гээд казиногийн гадаа байж таар. Тэд аль хэдийн манай хадаас нэг алхам хоцорсон ч Гвэни утсаар Сэпнийхээ байршлыг догтоо чадсан учраас ардаас нь яран хөдөлдөг. Хин нэг нь тэдний мөрдөж байгааг анзаарсан Карина сад болох гэж оролдож байгаад Интерполынханд баригдчих. Гисэн хэдийн найз өдрөөга зүгтаарай гэсэн мессеж илгээж амжтдаг. Батландаалт хамтарч ажиллавал ялаас чинь хөнгөлн үлдэж байгаа дүүг чинь харж хандна гэж илэх Интерполынханд гинэн бүсгүй итгэсэндээ нөгөө хоёрынхоо маршрутыг хилээд өчгдөг. Үүний ард уур хайрн Себастьян Зигфридийн 7 цоожны 6-г нь аль хэдийнэ нээж гисэн байна. Хамгийн сүүлчийн цоожийг амжилттай замгэлд нь хийж чадсанаар хэдийгээр манай хоёр баатар цагдаа нар төөгдөж, Брэд Ральф хоёроос зүгтэж байгаа ч гэсэн тэр хүн тэндээ баяраа тэмдэглээд амжицгаа. Үүний дараагаар тэд зүнхээ дүүргэж аваад машинаа өрхөж өгдөл Брэд Ральф хоёр тэднийг гүцээд ирчихдэг. Брэд хууч найз өхнө буцаад ирээч гэж гоо холвч гэн түнд үггүй гэж хариул. Бүх юм хөчөөр шийдэг Брэд хөссөн зүйлдээ хөрхийн тулд Себастьян руу бууга чиглүүлээд гоход арах боловч өмнө нь цагдаа буудаад баг алах шахсан болохоор Гвен түүнийг нь айл хэдэн жилийн өмнө сум гаргадаггүй усан буу болгочихсон байхан тэр. Себастьянч бие барьж дийлхэн болоод Брэдийг зохиод авах боловч насаараа харандаа барьсан түүний гар чулуу шиг эрийн нүрэнд хөрөнгөтэйл салаа тунчдаг. Гвен цэнхтэй буугаараа сүрдүүлж байгаа Брэд Ральф хоёрыг ачааны машинаас гавлаж үлдэнэ. Делакро харин ачааны машин дээр ирж нөгөө хоёрыг нь баривчилдаг. Манай залуус явсаар нуурын эргийн ойролцоо хотод хурж ирд. Себастьян чи надад үнэхээр их таалагддаг. Энийг хэлэх тохиромжтой цаг нь одоо л гэж бодож байна. Яг үнэндээ хайраа эхлэх хамгийн тохиромжгүй цаг үе байсан ч гэвэл үнийг үнсээ тавдаг. Хайр дурлалтаа шатсан хосууд мөнгөн аваад завруугаан явж байтал Делакро хаанаас чимбэ гарч ирээд тэднийг зогсоод. Гвендалин түүний хөдөө шууд л буугаан гаргаж алив тохиролццоо гэж хэлдэг. Би чам бууж ий. Харин Себастьяныг явуулчих. Анхнаасаа л намаг байсан гэд бодчих гэж хэлэхэд Делакро нэг их цаг алдалгүйгээр Гвентэд тохиролцоонд хүр. Харин Себастьян түүний энэ шийдвэрт огт санал нийлэхгүй байна. Гвент түүнийг тайвшруулан чи зүгээр л явж байна. Би яаж хийж байгаа шоронгоос гарчих. Тэгээд хоёулаа хамт эхлүүлсэн ажлаа дуусгах болно гэж дүндэлт. Нүдэндээ дүүрэн нүлмэстэй манай залуу завиндаа суугаад хайртай бүсгүйгийн орхиод явна. Сэв цүнхээ нээж үзвэл Гвэний хамттай Америк явах гэж түн захиалж өгсөн Людвиг Дитер нэртэй хуурамч бас уртыг олж хар. Манай залуу жинхэнэ хайраа олсон ч хов заяаны тохуурлаар салсан бүсгүйгийн үхэн өгтлээ хүлээхэд бэлэн гэдгээ дотроо хэлэл амжтдаг. Нийлээд хугацааны дараа Калифорни хотод нэгэн эрэгтэй эмэгтэй хоёр хүн цоочны мэрэгчлэлтэн хайж байна гэж Себастьян дээр хурж ирнэ. Тэд өдрийн 250 сая долларын санал тавьж Готтер Дамринг буюу нөгөө дөрөвдөг сепний зургийг манай залуугийн өмнө дэлгэж тавина. Себастьян тэдэнд хандаж зөв хүн дээрээ ирсэн гэдэгтээ итгэлтэй байна уу гэж инэмсгэлснээр киноман дуусдаг. За энэ түрээд энэ удаагийн дугаар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.